За сайн байцгаана үзэгчдээ. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Ойрын өдөр хүүтэн байгаа ч гэсэн та бүхнийхээ сэтгэлд халуухан дулаахан мэдрэмж өгөхөөр хайртай нэвтрүүлгийн маань ээлж дугаар эхлэхэд бэлэн боллоо. Дугаарын зочноор Монгол улсын ард энэ жүжигчин гэрэл цэцэг. Амны бэлгээс аштын бэлэг гэж байгаа байхгүй юу? Масс продакшны жүжигчин гэрлээ оролцохоор ирсэн байна. Танилцээд. За хайр танилцсан. Нэм баяр. Ардын жүжигч. Нэр чи ингэсэн бэ? Нааго. Тэ. Чи хингийн үүлэл зүгээр Ясуудаа гараа ярьд юм бэ? Чи ясуудаа балер гараа ярьд юм бэ? Миний гарыг. За гэрлээ. Дажгүй юу те ажил амьдрал сайхан баг шиг байна. Гялзаалах шиг байна. Маскийн гадуур хөдөөгөр тоглолтоор явж байгаа сайхан ирлээ те. Ирээд ерөөсө унтаас сэрэнгүүд нь орноос нь тэврээл авчраас болгочлаа да баг те. Би ч бас өөрөө дуртай байсан юм л да цаана бол. Имба ярьж байгаа болох. Золог ярих аа? Үгүй ээ шамд биш. Юун да. Зүгээр л яг ингэж гоё ярьж суумар санагдаад. Надад л юм байх гэж бодохгүй юу? Чи ер нь наад бодлоод авч чадах хэрэгтэй юм ба. Толгоноосоо юу? Тийм. Ерөөсөө л хүүхнүүд надад л гэдэг, охтууд намайг л гэдэг аа. Намайг л гэсэн мэт тийм. Тийш. Би золоог л гэдэг ирсэн. Тэглээд ойлгож байгаа. Мэдээж нэг продакшн байсан. Энэ дүү Амар тийм би яа. Би хөвс гэж яаж би яах вэ? Би зүгээр ойлгож байгаа. Тэггүй яах юм аа. Ярьсгүй тоглоом хэрэггүй. Ер нь нэвтрүүлэгч юм чамайг л үзэх гэж байна шүү дээ. За баярлалаа. Нээ юу. Ерөөсө дээшээ доошоо айгу амархан дээшээ доошоо нэрс айгу амархан болоо шүү дээ. Баярлалаа гэрлээ. Би ч арга анх удаага л арга юм нэвтрүүлэгт орж явах шиг байна. Хөөхөн дүү. Нэг хөөхөн дүү. Чи одоо нэг үний ахуулах амар дуртай маа. Тийм шүү дээ. Чи өөрийгөө ингээд бусдад дурлуулах те бусдыг татахын тулд чиний гол хэрэгэлдэг тийм нэг арга тактик байна уу чамд? Дурлуулахаа. Тийм. Тэгэл нэг өөртөө татах. Өөртөө татах. Эмэгтэй хүний үднээсээ. Би ер нь байн ганцаараа байсан ч гэсэн тийм үйлдэлээ хийгээл явж байдаг шүү дээ. Тэр нь ямар үйлдэл ах вэ? Байгаагүй. Байгаагаараа л байх. Байгаагаараа л байж. Яа тэгвэл нөгөө элдв маяг гаргаж чаддгүй юм чи. Гэрлэгч болохоор өөрийгөө ингэж боддог байхгүй юу? Ингээл хээгүү мээгүү нэг юм эргэдэлэг гэж боддог. Тий. Өөрийгөө ингэж дүгндэг байхгүй. Бусад хүмүүст болохоор гаргаж байгаа үйлдэл одоо жишээ нь ингээл залаа мэдөөч нэний чаа. За яшгаа. Ер нь бол манай гэрлэгч секси. Гэтэ яг нөгөө нэг хүн болгоно л одоо жишээ нь тухайн өглөө яаж босноосоо шалтгаалаад одоо жишээ нь ямар ааш хөдлөл гарах нь өөр өөр эдэн штэ. Гэхдээ ерөнхийдөө энэ хүний уул суур нь бүр нэг юм эмхтэлэг айгүй гой тийм инхрээ зөөлөн. Заримдаа бол өө гэж явчихдаг штэ. Бид хоёр ч нийлээл. Ер нь систем кофе одоо. Одоо. Isa амар загнуулаа. Хүү юм ярьж чи дураараа Nescafe бариад. Зүгээр. Кофе миний хувьд бол бас нэлээд дээгүр ордог зүйл байхгүй юу? Ямар ч үед хинээрч залахгүй уучин. Ирчүүдээс дээгүр. Ирчүүдийн доороо дээрүү. Яагаад байгаа бэ та? Толгоцтой байна. Юу ярьжсэн чи яагаад толгоч вэ? Яа толгоч байгаа би өөр гайхсан шүү дээ. Юм ярьжсэн чи л өөдөөс толгочлаа. Сошиал ертөнцийг аль зэрэг ашигладаг вэ? Чи надад нэг аль дээр нэг уцаарч та би тэр сошиал мошлж байна ба юу ч мэддэггүй шүү дээ гал. Онгорлайсан шүү дээ. Тэр чи өнгөрөх юм аа. Хүмүүс тэгэхэр чинь ямар сайн үхэр шиг юм бэ гэж бодсон шүү дээ. Одоо л ашиглаж байгаа тийм. No. Юу ч ашиглав. Чи ямар үхэр шиг юм бэ? Ямар муухай үхэр шиг юм бэ ёо. Тэгж ярил үхэрч бас ухаантай шүү. Тийм үү. За үхэрний дээр ухаалт зангаас надад нэрлж өгөөч. Ядаж ингээд тууж барихад чинь бас зам амаа болно. Хаашаа ч явсан те өглөө гэрээсээ гараад явсан ч гэсэн яаж игээл тэр өөрийнхөө байдаг газар тэр бууцад юу гэдэг тэр юм олоод ирдэг мангарч байх уу. Их ухаалаг амт шүү дээ. Чи гэрлээ сандраад байгаа мó эсвэл ингээд нэг тийм дүрд орох гэдэг юм чи яг одоо өөрөөрөө байж чадчихна ингээл зүгээр гурван байж шүү дээ. Чи тэгэл сандраад шүү дээ. Үхэр мангар гэх сони юм яриад үхэр. Би угаасаа их дандаа сони юм ярьдаг байхгүй юу? Тийм үү. Тийм сони юм ярьдагаараа бас хамтлагтаа нилээн алзаартай шүү. Тийм үү. Тийм. Миний гэрлээгийн тэр сони ярьсан 1 2 3 хүний нөгөө нэг философи нь одоо нөгөө нэг арай л одоо бусдаас өөр яхаалаг. Энэ би таар ингэж яллаа. Энэ хоёр ингээ хоорондоо ярьсан юм. За золоо намаа ингээл өөдөн татаал хатналаг эмэгтэйлэг ингээл өөдөн татаад агараад гисэн юм шиг байна. За болтоо би сая л золоотоо дайрлаж чинь нэвтрүүлэлт орох гэж би золоо хоёр бүр уулзаагүй айгу утсан тий. За хамгийн сүүлд тэгвэл авсан муухай мэдрэмж хин нэгнээс.
Би ч одоо тийм нэг товчгоо ярихад бол ер нь амьдралынхаа энэ цаг мөчүүрийг аль болохоор гоёыг харж амьдэрдэг юм баггүй юу? Яагаад гэвэл амар хацтай юм чинь ийм гоё нийгэмд ингэж амьдр хүмүүс нэг бурхнаас амар их нэхэлээд шүү дээ. Чи тэгсэнгүү би яагаад ингэж амьдарч байгаа юм? Юу ярьж эрүүл саруул ингээд ээж автаа ийм гоё төрөлх нутагт амьдруулад өгч өгч өөр юу хүсэх юм тийм үстэй. Хүнтэйгээ гоё амьдрал гоё харьцал өнөөдөр тий асуудалгүй бизнес хүртэл аз жаргалахгүй юу? Миний бодлоор тэгэхэд чинь энэ масыг дандаа 0 ярьсан байдгийг бэ шүү. Юу нэг сонсоод байхна ерөөсөө чухал асуудал шүү дээ. За ойлголоо. Зүгээр л дуртай кофегаа ууж ингэд чинь аз жаргал шүү. Тэгэхгүй бол юу гэдэг ямар нэгэн шалтгаанаар ууж чадахгүй ч юм уу. Өөртөө тохиолдсон нэг болсон явдлаа ярих уу? Муухай мэдрэмж юм уу? Гэхдээ муухай мэдрэмж шиг гівгийн сая гэрлэгчийг ярьсан чинь санчлаа. Яасан гэсэн чинь би нөгөө нэг үл маск ажилладаг байхдаа эмгэг татсан байхгүй. За. Тэгээд нөгөө арай тоглолт чинь 7-аас эхэлдэг. Тэгээд 6 гэхэд ажил дээр очсон байна. Ажил дээр очихсан өмнө нөгөө өрөөндөө эмгэгийнхээ өрөөнд би нэг эмээтэй нэг ичтэй гурал хамт байхгүй. Тэгээд өрөөндөө би чистад 4 хуцаа хэсүүлээд нүрээ бодоод тэгээд бодох нөгөө тайзны бодлыг амар тав бодоод ингээд гараад явган тэр өрөөний ичнэр ихний 2 3 минут амар дургу. Тэгээд шүү дээ. Тэгээд арай 10 өнгөрөөс 11 цаг үед ингээд орж ирэл бараг ингээд сайн 40-ээр унтчих 40 жагаад унтсан. Надад 2 3 минут амар дургу. Тэгээд би нэг өдөр 11 цагтлаа 12 цагт тариад тасаа хийсэн гэсэн чинь нэг солигч нарч нэг хүү намайг танил сайн уу мэн үү танах нэр одоо тоглолтоо ааш тийм ээ гэсэн чинь хоёр хэвчээсээ ич сонсон бата энэ охин ингээд жүжигчин болохоор хөөрхий ингээд будаад явд юм байна. Эхлээд намайг айгу буруугаар ойлгосон байхгүй. Харах шүнд бол нүүрээ бодож байгаа шүнд үчийн тал орж ирэл. Би бол огт санахгүй. Надад би бол дандаа хүнээс дандаа эрг мэдрэмж авч яадаг болохоор. Ой. Зүгээр харин хоёрт амар хилүүлэнгүүтээ араас нь өөрийгөө найз эмлэг сөөлөж мөлөж яриадсан. Маа нэг найз тохиолдсон юм. Осолд орчоод. Тэгээд осолд орцны нэг найз охинтойгоо муудалцсан байсан юм байна л да. Тэгээд осолд орцны найз охин нэг найз майзаасаа ингээд дамжуулаад сонссон юм байна л да. Тэгээд сонсоод өө чи минь хайртай миний хайраа мараа хайртай мартай гэл уцаар яриад тэгэл яаж ин мэж би минь яаж ин гэл нөгөөх нь ч гэсэндээ найз охин нэгсэндээ юу муудалцсан найз охин залгсан болохоор айгу уяраа алцдөө гэл те. Бараг л уйлангаа алдаад л одоо гайгүй майгууд яаж ирчин гэдэг чи. За хайраа юу яаж ин манайх одоо урлагийн үзлэг болж байгаа. Би урлагийн үзлэгтээ бэлдэж байгаа. Тэгээд орой яри мэрэ тараад яри мэрэ гэдэг. Тараад байхгүй гэсэн. Нөгөө хөрөөсөө утас нь ерөөсөө болдгоо. Тэгээд нөгөө урлагийн үзлэг бэлдэж байгаа ажил руу залгаад нөгөө залгаач осолд орцсон баг штэ. Залгаад нөгөө юу руу насч чинь тийм бэлдэж байгаа тийм могт байхгүй штэ. Тэгээд нөгөө залгаач нь өстөө шэт гэдэг. Тэгээд бүр шүн нөгөө нойрсуулах юм уугаа тариа мэрэ хэлгээ. Тэгээд хүн чинь нөгөө дотроосоо байдаг гэж штэ. 1000 тийм яасан ч гэсэн биологи талаас унтаал тархин буц цэрээл нөгөөхө бод цэрээд тэгээ унтаж чадсангүй гэд надад нэг ярьж ирсэн. Тэр л одоо миний хувьд аюу муухай мэдрэмж байсан. Йоо. Юусэн ч үгүй. Гэхдээ гэтээ энийг мартцсан байгаа байхгүй. Хүн ярангууд өө нэрээ тийм гэж санаж байгаа байхгүй. Пэйжүүдэд захиа ярьж байгаа хойлон гэж хайртай нэвтрүүлэгт хоёрт ингээд нэг өөртөө тохиолдсон юм а ч юм уу эсвэл хин нэгэн тохиолдсон зүйлээ ингээд захиагаар бичдэг. Би тэр ерөөсөнхийн гэрлээ. Нэг 12 дугаар л хийх юм. Зүгээр л залуучуудаа буугаад би тэр ч бас ажил төрөлтөө хүмүүс шүү дээ. Тэгэл цаг заваа зарцуулаад хийж байгаа. А тэгээд тэр 12 хүмүүс одоо 12 дугаар дээр нэг захиа авч байгаа. Эхний дугаар дээр бол захиа байхгүй явцсан. А тэгээд тэр захиануудаасаа нэг захиаг ялагчаар тодруулаад нэг Улаанбаатар сөүл Улаанбаатарын тикет ч юм уу те тэндээ дүүцгээс мөнгөний зүгээр бэлэг болгож өгөх гэж байгаа байхгүй тий захиа яасан гинэ тэгээд нэг захиа ирсэн тэр захиан дундаас надаа яг хоёрын ярьж байсан юм дундаас нэг захиа яг тод үлдсэн байна би бүх захиануудыг уншсан чинь нэг хүүхэн ингээл одоо 10 жилээсээ хойш их сургууль төгсөл ингээл нэг залуутай айгүй гоё үерхдэг байсан юм байна л да. Тэгсэн чинь нөгөө залуу нь гадагшаа хаашаач гэлээ солонгос билүү юу яхаар ажиллахаар явцсан. Тэгэл нөгөөдөг чинь ингээл би холдвол сэтгэл халдна ингээл амар уянгын хальтай захиавчсан тэгсэн чинь тэгэл би энэ халдвал сэтгэл нь халдаал өөр нэг залуутай уулзрал тэгэл хурмаа игээл айгүй гоё ингээл хүүхдтэй болж байгаа жирэмсэн юм байна л да. Тэгээд тэгсэн чинь сайхан нэг явж байгаад нөгөө нэг анхны хайртайгаа тааралцсан гинэ. Тэгэл гэртээ ирээл нөгөө нэг одоо ингээд нөхөр хүүхдийнхээ аавыг харахаар л бүр дургуур идэв гэсэн. Харахаар л уур хүрээл ингээд бачуурал би гэртээ сууж чадахгүй нь би одоо яах вэ? Одоо ийм сайхан одоо ямар зорилгоор тэр эмэгтэй биднэр лөө захиа бичсэн бэ гэхээр өөрөөс чинь зөвлөгөө одоо би харил зөвлөгөө ч юм уу эсвэл тэр чин сэтгэлээсээ зөвлөгөө өгөөсэй гэсэндээ бичиж байгаа юм лээ. Миний бодлоор бол тэгж бодож байна. Яг тийм үеүүд дээр нь юу хосуудад байдаг гэж бодож байна. Ямар ч хосуудад. Яг ингээд гинт тэ нэг харахаар дургуй өрч юм уу сонирхолгүй тэ
Тэр үеэл давчвал бүх юм сайхан болно. Би нэг найз чинь байнгын очиж ингэдэг нэг бүсгүй мэн тэгжсэн аахгүй нэг юмхтэй яана сүлүүд нөхрөө харахаар дургуур иддэг болчлоо гэд. Яаж байгаа юм бэлсэн мэдгүй харахаар л дургуур иддэг. Тэгээд ярьжсэн. Тэгээ жил болж байгаа уучлаарай. Тэр үү? Нэг хүүхэдтэй бараг 10 гар жил. Би сайн мэдэхгүй тэр юмхтэй. Зүгээр л тэд нар чинь нөгөө хин би юм ярьчвал тэр хүн өөр хүнд ярихгүй дээ. Хин гэдэг юм бол. Айгуу тагнуулчтай хин гэдэг юм. Тэгэхээр зүгээр хосуудад тийм үе заавал тохиолддог байх. Тэр үеэл давчих юм бол тэр бат бих амьдрал аз жаргал дахиад ирнэ гэж боддог шүү. Гэрлээгийн л бодол шүү тамнаа. Танд тэгвэл тийм үе тохиолдсон уу? Ямар үе? Саяных шиг юм уу? Одоо асуудал болгоно харахаар дургуураад хаа нэг юм гээл. Үгүй одоо цаашдаа тохиолдчих магадгүй шүү дээ. Хэлж тохиолдчихсэн юм уу? Тойроод гэдгээд хэлээд байгаа юм уу даа гэж. Бүх хосуудад тийм үе байдаг гэж би бол итгэхгүй байна. Миний бодлол гэрлээтэй зөрчилдөж байна. Хайртай хүмүүст бол бас харахаар дургуураадаг тийм үе байдгүй байх гэж би бодож байна. Үгүй бүх хосуудад чигээгүй. Ерөнхийдөө нэг тийм үе хүн тохиолдно л гэж бодож байна. Ингээл нүүрэндээ үргэл амар их юм гараал. Тэ? Тэгээд нэг ерөөсө бүх гоо сайхны бүтээгдэхүүн хэрэглээд ерөөсө ямар ч нэмэр байхгүй. За. Нэг л им уус чинь зүгээр болж байгаа байхгүй. Тэр имийг чи ихтэй өдөр болгон тогтмол уух хэрэгтэй. Нэг ширхгийг уух хэрэгтэй. 15 жилийн дараа муу 20 жилийн дараа чи илгэний айгүй хүнд өвчтэй болно гэвэл чи хэрэглэх үү нүүрэндээ нөгөө амар юмтайгаа л явж байгаа. За чи одоо л шийд. Гэрлийн минь одоо л шийд. Наач амар тэнэг асуулт вэ? Харин тийм миний толгойд угаасаа л нэг юм тэнэг л юм болт юм дөө. Яаж утсан хүнд эрүүл мэнд чухал үсттэй. Тийм үү? Тэ. Тэгж л бодож штт. Ер нь би батхтай байна уу, батхгүй байна уу, намайг батхтаач байсан, батхгүй ч байсан хайрлах хүн чухал болохоос биш. Уушлаараа гэхдээ гэрлэгч юу яач штэ. Таны ажил мэргэжил чинь нөгөө нэг одоо юм тайз дэлгэцэн дээр идэв учраас эмэгтэй хүн нэгдүгээр хоёрдугаар энэ бол уухаар эмээ уухаар бол эргэлт босолдгүй шийдлээ энэ хүн бол за таны эмэгд ойлгоо одоо таних бол ерөөсөө хамгийн гол нь тийг хэлчих юм байна шүү дээ наа чи ингээд уугаад байх тусам одоо хэдэн жилийн дараа муу шүү гэх юм бол хин юу гэж уух юм тийм үү энэ хүн бол 15 жилийн дараа тэгэл илгээ нөгөө нэг эмчлүүлэх юм л олж ш. Тэгэл болно шүү дээ. За энэ хүн бол бас унаа. Оохоо. Унаа дөнгөрс. Илэг мэлэг. Гэхдээ яс яг нүүрэн дээр нэг юм гараад идэг проблемын сайн мэдгүй болохоос би буруу ярьж ч магадгүй л дээ. Мод нөө. За миний гар бараг модтоо. Толгойроо тааш. Дугаар модтоо чи өөрөө л мэдзэгэр. Ийм юм ярихгүй шүү. За. Буруу ч ярьж магадгүй. Өөрөө хамаагүй. Би хоёроос тэгвэл нэг юм асууя. Нөө нэг дөрвөн уйлрал өгдөн штэ. За, тийм үү. Өөрийнхөө зан аран шин ер нь характераа дөрвөн уйлралын аль нэгэнтэй зөөрлөх гэх юм бол алингаар нь зөөрлөх бай. Сайхан 100 байна да. Дэлгэр сайхан 100. 100 инчээ гэдэг градал ваш байна да. Бочил байна да. Би бол тэр чигээрээ дөрвөн уйлрал өөрөө мөн. Ямар байлаа. Ааш нот хавар шиг байдаг. Ааш биш ээ. Зүгээр юу гэдэг чи ингээл нэг гоё юм өвөл шиг байгаа л нэг юм зун шиг байгаа л нэг юм хавар шиг байгаа л тэ нэг юм намар шиг байгаа л. Би бол яг халуун орны горошгол байна те чиний харж байгаагаар нэг халуун орны Африкийн горошгол харагдаад байна те. Ямар гоё өөрийгөө олж хараа вэ? Ухаантай. Би намар. Навшайлал муу өтгөргөө нэг. Өтгөргөө нэг. Намар чинь тийм өтгөртэй юм. Биш. Ийм юм мөртлөөс нэх гоё дулаахан мулаахан нэх гоё. Санийхаа юм аялдаа аюу гоё. Бомброн. За бомброн ч мэдхгүй одоо нэг өгтөд ястай бүгдэхгүй. За намар тэгээ дөрөв үйлрэлийг шингээсэн бүсгээ энэ бол сайхан 100. Би өөрөө яагаад 100 гэж бод үер. Айгуу сүртэй. Бом үер. Октод чи ямар муу. Жиүүлээ. Мөнд октод юм. За тэгээ сарна. Айгуу сүртэй ярддаг те. Харах шүн. 100-ны шүн отараа. Жогоодохгүй. Чи отарах юм уу яах вэ? Бод шүү би яагаад отарч байгаа гэж. За бэлэр юм. Заа. Гэрлэгч хамгийн сүүлд хизээ отарсан юм. Чи ямар утгаар насаж? Аль утгаар насаж? Эхлээд энэ миний асуултанд хариулт авчих. Од харсан л ах та бодвол тийм ээ. Одоо харах л ах та бодвол. Үгүй юм аа. За байж байгаарэ.
Одоо Аяа одоо гэж сүүлд ингэсэн бүр зорж яагаад харсан. Яасан гэсэн. Нар сар 2 юу гэлээ 3 сар од 3 зэрэг гарна гэд бүр тэрийг бүр зорж байгаад бүр сүүм үү аваад тэгээд харсан юм. Оо за. Ингэдэм болоо гэрлээ. Тэгвэл ингээд бөөнөрөө ингээд амар шоудаал заяа. Амар гоё шоудаал зү бөөнөрөө байжгаад нэг лагерын байшин тамд хонжилтэй. Та найз залуу шин тасраад унтчихлээ. Тэгсэн чинь тэр нэг найз нь чамайг оролдуулчих. Эхлээд найз залуутай хэлэх үү? Эсвэл нөгөө залуутай өглөө өөрт нь хэлэх үү? Тэгэл одоо хэлэх юм бол бөөн л ийм л юм болно шүү дээ. Тэр найзд нь л хэлсэн шүү дээ. Чи ч одоо яагаад дан тий би чамайг одоо эргэдэг хайртай хүнийхээ сайн найз нь гэж итгэж явдаг гэтэл чи эсвэл намайг яагаад юу гэж дүгнээд байгаа араар нь тавиад чимш харагдаад байна уу тий найз залууд бол хэлэхгүй мэн тий эхлээд тэр залуутай уулзрал дахиад ингэх юм бол ийм байхгүй гэдгийг ойлго гэл би сарнастай согтуу өстой. Би харин тэгэх юм бол за энэ удаа дугаан өнгөрөөлөө шүү. За өстой баярлалаа шүү. Баярлсан шүү. Дахиж бит юм байхаар өстой муудсан байлээ шүү. Нэг өмсөхгүй. Айгуу даварсан баг гэдэг. Нэг өмсөхгүй би яах вэ? Та яах вэ? Тэгээ тийм эрэгтэй хүмүүс ч айгу муухай байд юм лээ. Би саяхан нэг тиймэрхүү оролдуулсан уу? Оролдуулсан цаашаа тийм мэдрэмж ингээд ер нь бол ойрын хүнээсээ авсан манай нэг найз охиныг тэгээдсэн байхгүй. Тэгэл бөөнөрөө сууж байхад чинь найз залуугийнх нь хажууд ингээл улаан цай ингээл гар хуруугийн яваал тэгэл гудлаа фрэндли зан гаргаал худлаа тэр бүр шал худлаа бүр хажууд байгаа биднийг бухимдуулаа ичиж байгаа байхгүй. Тэгээд тэр өст айгу муухай гадны нүдээш тэр өөрөө ч айгу муухай гэрлээ. Нэг юм асуучих. Танаа нэг найз охин заяа. За. Айгуу гоё дажгүй найз залуутай заяа. Тэр нь чамд үнэхээр таалагддаг заяа. Чи бүр үнэхээр таалдаг заяа. Тэгээд нь шүү дээ гэрлээ. Тэр чинь тэр найз охин чамд хэлж байгаа байхгүй юу? Би одоо энэс болгож байгаа би энэ надаас таалагдахгүй байгаа гэвэл чи салцсныхан дараа тэр залуутай үерх зориг чам байх уу? Эсвэл надад таалагдаад байгаа шүү дээ. Таалагдлаггүй яах вэ? Зөвшөөрөл найз хэлсэн. Чи бүр хүсээд байгаа шүү дээ. Ямар үлдээ. Зүгээр алгаад ташаа байсан юм ч таа. За. Гэтэл. Гэтэл. Ингээд ийм зүгээр л алгаад ташаа болоо гэдэг. Царайнаар гөх мөх ингэж гаргаад л зүгээр юу болоод эхлэх юм. За, тэр яах юм бэ? Найз охинтойгоо ярилцаал. Аха. Миний найз охин салж байгаа юм уу те? Тийм чам таалагдахгүй нэ те. Чи гой занг нь бол чараагүй л байна да. Тийм зан айгуу гоё штэ. Би өрхөж болох уу? Явж болох. Би явж алгаа. Би хамтдаа хотын гудамжаар явж болох уу? Гэдэг юм тийм. Тэнгүүт нь яах юм бэ гэвэл зөө сүртэй ш тэгэл тэг за баярлаа найз. Тэгэл юу ч бол өвөө шиг хөтөлцөөл явж байгаа те. Бид хоёр аман дээрээ ингээл явчин гэж байгаа мөртлөөсөө цагаад болохоор явахгүй та явчих. Цагаад болохоор тийм үйлдэл зөндөө гарахад одоо хүртэл гэж явж үзээгүй л байгаа. Үзээгүй гэдэг чи үзээгээд байгаа юм ааш. Миний тог нэг мод шиг. Тэгээ нэг тогшгоо да. Нэг тогшноо да. Гэхдээ яг үннийг ярих уу? Эрэгтэй эмэгтэй гэж хуваах хэрэггүй. Юу ч хүн бол хүн те. Гэнт нь ч би, гонд нь ч би байхгүй. Айлал. Хүн бол хүн л юм чинь те. Гэрлэгч хэр хоол иддэг вэ? Амар шүү дээ. Амар. Хаяа мэддгүй юм уу? Чи одоо хамт нэг хамтлаг төчнөө удачаад өөрөө нөгөө мэдж байгаа болохоор асуудаг. Яг бол манай хамтлагаас хамгийн хийддэг нь битээр байхгүй. Надаас их иддэг нь золоо байхгүй. Тэгээ харахаар айгүй юм ямар ч хоол иддгүү царайтай биетэй. Тэгээд би бас хоол тэгэл намайг гайхал динтэй. Эцэс нь хаагаараа хороод идэм мэдээ. Та хоёрын их гэдэг чинь аль зэргийн хэмжээ? Хоёр тоо. Юу нь бол нэг эрэгтэй хүний доозыг нэг нэмээд дахиж идэнэ гэдэг шүү дээ. Тийм. Уучлаарай би та ихтэй суучих юм бол нэрээ идэж ууж юу яах нь бол дийлэхгүй. Уучлаарай ерөөсө болох юм байна ч та. Уурлал байвал хоол авчрал тавил энийгээ л гараа гэл. Тийм үү. Чи бол ер нь өсгөр уурладаг темпераментийн хүн юм биш үү? Тэгж ойлголоо. Би мянга өсөжсэн ч юу тэзэж уурладаг. Над тийм уурлах мэдрэмж жоох төрдөг. Чи ч нөгөөс арай амар өсөж бэлтгэж өрөөд бас өөрөөс гайг болгочтой юм билгүү дээ. Секс л хоолоор яах вэ? Зүг. Энэ айгүй юу. Сайн дээр сони байсан бэ? Сайн дивэргүй яавал гэж бодлоо. Оо чиг. Жоо нэмэгтэй л золоо. Самшиг юм хөөргөө өгтөж тэгж инээдгүй шүү дээ дөө. Чочлоо шүү дээ. Хаяа яг ингээ өөрөөр өсөж байгаа байхгүй. Монголын тасарсан баян нэг хөгшин хүн одоо золоо чамааг өргөж авъя охиноо одлыг уйлж шүшрэх үү?
Надаа аав ээж байгаа юм чинь. Гэхдээ яг хөтэ байгааг мэдчихээн тий. Гэтэл Болсон дээр штэ. Ингээд яа. Зүгээр худаагаас ингээс хүүхэд нь олцоод зөндөөх мөнгөний авчаа буцаад аав ээж би танд хайртай даа гэж очиж ш. Тэмстэй. Тэр чи сэргэлэн зан гэж байгаа байхгүй юу? Буруу сэргэлэн зан шүү дээ надад ч. Айгуу муухай сэргэлэн зан байна шүү наа чи ер нь. Би бол чи өгөнд орж байгаа юм уу тэгээд тэгсэн дээр. Ори. Би чамд хизээч буруу зөвлөгөө өгөхгүй. Оо. Би нүнээс айж би дахиад чамайг тогшмоор байна. Ягаад гэвэл муухай зүйл яриулчлаа. Би зогсчоод модчих шүү дээ. Ээж аав минь гомдчихгүй дээ худлаа ирсэн шүү. Өөр модчих юм байна тогш. Цаан ч нөө. Гөө надад шүү дээ. Тийм үү. За. Зайхан тэгээд ер нь бол яг үнэнгээ хэлсэж ойлголоо шүү. Нэг гайгүй баян. Чи золоогоос асуусан шүү дээ. Би хариулаагүй. Өөрөөс ч асууж Би таа. би хизээч тэхгүй. Хизээч тийм явд болохгүй гэдэг ана мэдсэн. Ана хинч өргөж авахгүй. Би зүгээр ээж аваас очиасан. Яах вэ? Амьдрал тэр мөнгөний Мөнгө чухал та ихт их мөнгө чухал. Мөнгө аз жаргал биш шүү. Ой, айгүй сүртэй юм тийм. Хайр аз жаргал хоёр нэг ойлголтоо. хайр Аз жаргал хоёр. нэг ойлголт. Хайр ойлголоо тустай ойлголт мэдээж тэр чин тустай штэ. Мэдхгүй юу та хоёр. За тустай Нэг. Билко. Өөрөөсөө та нар бас бодож үзээрэй те. Хайр, аз жаргал хоёр нэг ойлголт уу, хоёр өөр ойлголт уу гэдгийг бодож үзээрэй. За. Хайр доноо бодохоор чинь үлсэхгүй, ядрахгүй. Тэгэл хоол ярих юм. Тэгээд ингээд байж та. За гараад хоёлоо хоол идэх. Хөөе, миний кофе асглаа. Кофе асгач юу яа. Зүгээрээ. Яа миний биеийн түрээд байгаа юм бэ? Don't touch me. Чиний биеинд би үрж яа. Би чиний биеинд үрж яа. Харин кофе асгачвал гэж хүн харж идэг. Сүлтэй шүү дээ одооний ногтоо зүгээр. 1 жил. Аха. Ямар ч хүнтэй уулзахгүй. Одоо яг чухал ажлаас чинь ажил чинь ерөнхийдөө амралтын байдалтай, жил амралтын байдалтай байна. Жилийн үеийг бодож исэн чинь маш их хэмжээний мөнгөний санал тавиад жил ингээ хүнтэй уулзахгүй, сайхан агаар салхинд ингээд өөрийгөө тайвшруулангаа гоё ингээд дүнзэн байшин бариад бай гэвэл байх уу? Чиний их хэмжээний мөнгө хийдв. Миний их хэмжээний мөнгө хийдв. Чиний их хэмжээний мөнгө хийдв. Хоёул яг л тэрийг ойлголтод таны ойлголтоор одоо хүн болгоны хувьд одоо нөгөө их хэмжээний мөнгө, бага хэмжээний мөнгө гэдэг чинь тустай. Зарим нэг хүнд 20,000 төгрөг их мөнгө санагддаг бол зарим хүнд 20,000 төгрөг маш. Тийм учраас янз бүр байдаг учраас таны ойлголтоор тодорхой хэмжээгээр маш их мөнгө баггүй юу? Яг хэд гэж заагаад яа. Тэр яах вэ? Яг яах юм гэдэг нь ч энийг аваад болох уу? Энийг даваад авчих болохгүй юу? Яа. Би шийддэг байлаа. Тэрийг аваач бас. Даварсан ба гэдэг. Бас тэрийг аваач. Энэ хоёр яг жил яг хангалттай 6 тэнгууд сараар. нэг штэ. За чи үлд энийг л аваа явж. 6 сараар яг таарал таа ирж шээ. Гав ганцаараа тэгж би явахгүй. Явахгүй. Надад мөнгө чухал ш. Надад амьдралын минь 1 жил чухал. Тэнд дүнзэн байшин барих уу? Худлаа яриад чи. Яах юм тэгээд мөнгөний төлөө тэгээд жил тэнд тэгээ ганцаараа юу ч байхгүй чамгүйгээр би яаж амьдрах юм ч гэж. Би тэгээд чамгүйгээр яаж. Яг тийж бодогдсон байхгүй юу та. Би бүр яг зам. Би үл амьд. Би үл чи үннээ л ээжийн нэрээр андаа. Би үл 1 жил тэгж явахгүй. Галзуурчих юм билүү бурхан минь. Юу ч тэ хүн. За би явахгүй. Яаж ятгаад би явахгүй. Хүн ганцаараа байх тусмаа бясалгаад айгу гоё болдог байхгүй юу. Ариусна. Тэгэл чи энд орж ирэл энэ ертөнц ямар бузар булаа вэ буцаад явъя гэж. Найз залуу ч юм ингээл чи ингээл найз залуугаа амар гинт ингээл ороо те. Ингээл mëсэл ингэсч гэрлээ би амар ядраад байна л дарааллыг хэлчи. Яг тэр нэг үйлдэл одоо жүжигчүүн ш та хоёлаа те. Эхлээд би гэрлээгээс дараа нь би золоохс үзлээ. За одоо яг хэлж ирсэн. Нэг хөрөнгөөр эхэллээ. Гэрлээ би амар ядраад байна л дараал гэдгөө. Тэг амар. Окей баярлаа. Гэтэ юуны дөрөнд хуцаа тайлаад унтаарэ. Тайлчихсан л байна л да. Би ч одоо тайлчихсан л байна л да. Чи амарч юу ч гэсэн. Юу ч гэсэн амарч заяа харахгүй ядарч байгаа гэж ойлгож байна.
Уучлаарай те. Би чи ингээд араас шумбаад ороод ирдэг шүү те. Тэгээ би тэрий ч гэсэндээ Гүү шумбахгүй шум. Зүгээр урд чинь зогсож болно үстэй. Чи зүгээр хараад л энэ заяа. нөгөө нэг амар бие гаргаад уу. Нөгөө нэг амар бие гаргаад уу. Тийм ээ миний аимшигтай би. Чамд ямар аимшигтай санагдуулмаар байна. Гэрлээ яг энэ нөхцөл чинь яах вэ? Яг тэгж хэлвэл урч өрөх үү? Эхэлж л байсан шүү дээ. Хэлчихсэн үү? Тий. Энэ айгүй даалтай. Өдөр болгон тэгээд харсан. Эхэлгүй яах вэ? Тэ хөөх юм бэ? Зогсон байна. Зүгээр мөрөөдс юм болдгүй мүү? За болно шүү дээ. Асуудал байхгүй. Тэнгүүд хаяаж исэн. Би юу? Би одоо ингэхэл ах та. Гэл амар лаг оролдчихсан аа. Би ядраад байна залуу цаашаа л та гэдэг юм бол за. Яг үндэ хуураараа л унчих баг та. Наад үгүй чинь би өөрөө л айгүй хэлдэг байхгүй. Ятрагаад юм цааш яд. Чи наваа юу гэж одоо авах гэлээ. Би робот уу? Үхмэргүй нүг гараад байсан чи би яг тийм мэдрэмж авдаг шүү дээ. Загнуудад яг явмаар санагддаг шүү дээ. Битийн орой болгонгүй оролдож л та ядаргаатай ингээл шүү дээ. Лайтай ингээл. Гадуур гар гэж. Цаан ч зөндөө гоё хөттэй. Энэ амьдрал биш шүү те. Хэрвээ яг амьдрал тийм байвал утга алга шүү те. Мөрөөдсэй. Оролдохгүй бол мөрөөдсэй болохгүй юу? Дабаа тийдгүй болохоор мөрөөдсөн юм болохгүй юу? Хоёр та мангар бүр хэлж байна ёо. Харин яг ерөөс бариад авах барьц байхгүй те. Яг нэг юмруу унахгүй мөрөөдсөн. Ингээл гараа явчихдаг нөгөө. Чиний найз залуу чинь ч юм уу нөхөр царилэг байх хэвээр. Би царил эрэхтэн дургу. Дургу. Ягаад хүүхнүүд дандаа тэгдэм бол ой гайхчлаа. Бүр гайхчлаа. Ягаад тэгдэм бол. Царайлаг биш хүн хажууд нь болохоор тэгдэм болоо. Царайлаг лэмэри. Гэхдээ яг дурлахаа өрөөл төр царайлаг үнэ царайлаг биш үнэ харахгүй шүү дээ. Тэг чи шал өөр юм хараад дурлцчихаа. Тийм үү. Би бол ингэж утсаа. Хэрэв царайлаг биш эмгтээтэй сэтгэл мэтгэлийн хараас уучаал ингэ муудалц судлал хэрэлдэн шүү дээ, тий. Тэгэл цариг нь олон муур гэдэг байна. Юу ч юм бэ. Олон муур үрэл өстэй ёо. Гой царайлаг гой байх. Хэрэг тэгэж болно заяа. Гой царайлаг уучлаарай. Гой байх юм бол айгу тайвшраад уучлаарай. Манайга зэнийга гээл. Тэнгүүд чинь тэгэл амар гой сэтгэл гарангуут нь царай мэрэ юу юм бэ? Чи миний хорвогийн ганцхан хайр татам эмхтэй гэл хэврээд байна шүү. Гэт эхлэхөө. Тэгэл царай өдрөөс огт хамаагүй юм байна те. Мэдээж асуудал. Хайртай олчингууд нөгөө нэг ямар ч царайтай байсан хөөрхөн болж харагддаг. Одоо нөгөө нэг ийм үг гэдэг штеп. Ээжээ та миний нүдээр харсан ч болоосаа гэдэг. Яг тийм хэрвээ хайртай байх юм бол хурхирх нь хүртэл хайр татам, гэхэрх нь хүртэл нэх хөөрхөн болол явчих. Онгоцын үнэрлээ л амир. Бид надад ярихгүй ахчаар бүдүүлэг юм бэ. Юу бодоод гайхаас үтсэн бэ? Асуултаа бодоод хоёр динийг Монгол ярьж энэ гэж бодоод суучлаа. За энийг монтажаар нь хасаа ичээ заяа. Та хоёрын онгоц монгос юу дээд гэж хасаа ичээ. Би бас ийм өөргөө өгдöd онгоц яриас байж байгаа. Аль зэрэг зохимжтой болоо гэж бодоод зүгээр монтажаар хасаа ичээ. За тэгвэл ингүүл явах уу гэрлээ. Нэг залууд айгүй гоё сэтгэл татагдал татансаад үерхэд айгүй гоё яждаг. Гэтэ чиний зүрхэнд чинь нэг хүн байгаа. Секс хийсэн ч тэр юм хийсэн ч тэр ингээл өгүүлэгдээд байгаа байхгүй чиний зүрхэнд тий. Гэтэл одоо бүх юм өнгөрцөн дууссан тий. Тэгэл яг ингээл хорим морим найрандаа тулаад бэр мэрээ гуугаалсан. Айгүй айтайхан болоод эхэлсэн. Яг хоримын өдөр заяа. Нөгөө нэг зүрхэнд байдаг яагаад энийг л тийм явдал тохиолдсон юм уу? Үгүй ээ. Юу бодсон? Уйлстыг бас ирээхээ зангууч их тэнэг харагтаад юмсэн. За одоо зүгээр бол агаад нэг жоохон. Гоё энэ хөөрхөн байна. Энэ хүүгээ хандраад зүгээр ингээл энийг аль ярих юм олцохоо нэг октод ингэдэм хандрахаар угаасаа. Тэгээд авчихаа ярил та. За тэгээд тэгсэн чинь яг тэр хормын өглөө чинь гэлээ чамраа залгаал л уучлаарай. Хойлоо гоё амьдрий те. Гоё байна би чамаагаа хайрлна. Миний буруу байсан байна те. Чиний ч буруу байгаа гэхдээ одоо яа те. Ингээд тийгээд хэлвэл чи яах вэ? За байж байгаа юу ч гэсэн Монголд одоо хоёр их нэртэй байхыг батлах гээд байгаа. Тэгэхээр би хоёр нөхөртэй байхыг батлах аргыг шууд хүлээе даа л гэх үү. Тэгэхээр нөгөөдөлтөө хормоо хийчих штэ тий. Хийчин. Тэгээ хуйлаа хүлээх юм биш үү тий. Тэгээ хуйлаа батлагтыг хүлээгээд хойд батлагтаад яах вэ? Яагаад ингээд нэг ирчүүд нь хоёр их нэр нэртэй болж болоод эмгтээчүүд нь хөөрхийн хамтд яах эмгтээчүүд нарийн бүр 3 нөхөртэй болох молхыг л баталж Тэр гурав чи ямар шаардлагатай хэвчтэй. Нэг нь хоол ийн нөгөөх нь шөний нөгөөх нь ажиллаа хийн ингээд хүүхдээ хаарна гэл тий хүүхдээ хаарна гэдэг 4 байх болох юм шүү. Яг болох юм.
Гэхдээ тэр чинь нэг хүн хийчих болно шүү дээ. Хоолоо хийгээд, ажиллаа хийгээд, хичээгээд, ад жаргалыг чи мэдрүүлээ явж болно шүү дээ. Ямар сайн шуналтай дөрвж гიშгэ. Йоо, бид нар хоёроо боллоо, уучлаарай. Бид нар тэр хөл мөлөж дагж мөрдөхгүй болоо. Харин угаасаа тэнийг Төвдөд ийм юм билээ шүү дээ. Төвдөд одоо төвдийн бүр юунд байгаа? Жохон захтуу байгаа тосдуудаар нь бол яг тийм байт юм лээ. Нөгөө инж маш их инж дагуулж өгдөг. Тэгээд хамгийн том ахтай суучдаг. Тэгээд дүүнэртэй суугаа явчихдаг. болоо юм. Одоо байгаа. Одоо хүртэл тэр зарлал байна. Байгаа гадуур дотор эмэгтэй хүний амар юмнууд нь байгаа. Гэтэл Монголын бүсгүүчүүд аягүй азтай. Ирчүүд нь тэднийг хайрладаг. Аягүй азтай. Эмэгтэйчүүдэд хайрладаг, эхнэрүүдэд хайрладаг. Бид тухайл яриад байна. Яри сайш. Тэд ганцхан эмэгтэйг хайрлаж амьдардаг. Зөв. Тэр төвдөд гоё юм билээ шиг өөдгөө ярьдаг. Тэр төвдөд гоё юм билээ. Хүүхд гарахаар хамгийн том ахын хүүхд л хийд юм билээ. Яг л нэг цустай учраас. За би тийм муухай юм байна. Гоё юм билээ. Гэрлээч та тэгвэл ийм гоё зангаатай ингээд ийм гоё хувцалсан нөгөө нэг ийм ямар хувцлал гэдэг үлээ тэр чинь одоо ийм классик хувцлалтай залуучууд уус таалагддаггүй эсвэл ингээл биеийн тамирын хувц өмсөн одоо ингээл чөлөөт хувц өмсөн. Янз янзлах тий. Янз янзлах л та тий. Амралтанд надад зүгээр л нэг л хувцалтай залуучууд таалагддаг. За ямар үгүй. Нааш арч. Би харин чамруу харж байгаа дээрээ тий. Ямар ч цам зүмссэн ингээд танцууг нь ингээд шууцсан яг ийм. За. Чи ч мөн гоё хошгирч байна. Ахав дээрс хүн гэдэг чинь сэтгэлээ амьд шүү дээ. Тэгээд Хошгруулаад явуулж их тусмал хөөх юм ингээд урам ороод зайлал тэгээд тэр өдөр чинь газ жаргалтай юу. болтойгоо амир гүйтэнд болтойгоо үлгүрээс нь барьцсан аяг гадаа явж ханцгаа шүтсэн. Болтойноо гарцсан гэж болсон явж байгаа тий. Яг ийм ямар төрлийн мөрлийн залуучууд таалагдна гэж байдаггүй шүү дээ. Ерөөс зүгээр ингээд нэг байгаа нэг тийм бараг л бүхэл эмэгтэй хүмүүс адилхан багтав. Нэр зөвлөх уралтай эмэгтэй тал. Тийм үү. Тэр ч одоо тэгэхээр олон гэхээр нэлээ олон уруул үзэх нэ тий. Байна. Үзэн 400-аад уруул үзсэн. Та харж яа гэм үү зүгээр заавал ингээ биеэрээ мэдэрд юм уу яа. Мэдрэн шүү дээ. 420 7 лөө. Тийм. 426 тий. 26 27 үү. 27 нөлөө 28 л ингэ би айгүйх буудлаа. Та хоёрт яг одоо заяа. За. Нэг юм та болчихсон гэсэн хүсэл байна уу? Хүсэл мөрөөдөл. Яг одоо юу? Юу ч хамаагүй. Яг одоо. Яг одоо ингээл гадуур дотор явж байхад ингээд байнга гутлаас нь ингээд ийм халуун дулаан төөнөөл явж идэг. Тийм дарсан юм. Хөлчин дарсан юм. Харин тий сайхад бас гэж юм. Балаасын барайл яваад хүүхэн биш үү? Чи арай нөө нэмэхээ яваад байдаг хүүхэн юм биш үү? Үгүй. Ер нь юу хөлнөөс аяга амархан дарчиж байгаа хгүй юу? Яг бол машинаас бууд суух хоорондоо. Маш гизрүү хөлөө их үү? За яг одоо бол тийм юм. Одоо бол тийм. Яг одоо л тохиромжтой цаг байна тий. Батарейтай янз янзын аяны хутлууд байдаг шүү дээ уулна. Харин байгаа л гэсэн ч тий. Нэг авч өгч. Таар зөвхөн болгонд юм авч өгдөг л яаж амьдрахтай мэдэх. Тийм гутал мутлаа авч өгдөг яаж амьдрахтай. Рушин рэнж авах. Чи шин рэнж. Зүгээр надад байгаа. За. Уучлаарай. Би тийм юм ахуулдаг байгаа бай. Сонноос энэ хүн нэг зарын чанартай юм л гээд энэ хүн нэг хүнд ингээд найз охинтой болмоор ээ. Найз охинтой болохоор машин авч өгмөр энэ л хэлдэг. Тийм үү? Наад ч тоодол ярьж байгаа шүү. Тоодол ярьж байгаа. Чи нэг тийм үг гэж бүр тэрс очнууд төрсгөл гараад ирдэг шүү. Чи юутай болъё гэж мөрөдөд байгаа. Би юу? Уцны зинэлэгчтэй болчихсон л яг сая өнөөдөр жингөө өглөө босноос хойш бодоол явж байлаа. Эд дээр байлаа шүү. Гэтэ энэ юу юм бэ? Эмэгтэй хүний ус урт ухаан богно гэж хэлсэн. За чи юу мөрөдөд аа? Би юу? Хүүхдтэй олмоор. Хүүхдтэй олмоор. Ямар гоё юм болно шүү дээ. Энэ жил. Зааж бигээс үзээтэй. Одоо жирэмсэн болохоор өгшөө юу? 7 сард. Айгуу тооцолцсон. 7 сард гарна. Яг агаар лагер маагт айгуу айтайхан. Тийм ээ нөө. Миний төлгөнд бол тэгж буухгүй байна. Тэгээ жоохон. Тий. Миний тийм төөр төлөлөг одоо төлгөнд бол байхгүй нэ тий. Байхгүй харагдахгүй байна. Зүгээр өөр сар харагдчихэв. Цаатах нь ямар вэ? Цаатах нь яах юм? Энэ төлөвлөөгүй байна өөрөө. За. Энэ хүнийг өөрөө мэддэм байх тий. Гэхдээ би энэ хараад уншаад байгаа байхгүй. Тий. Нэг дотоод мэдрэмжээрээ гэж. Чи намайг нэг үзээд өгөөч. Харин би үзсэн. Үзсэн. За. Мэдчихэв. Тий. Viber ашигладаг уу? WeChat ч юм уу? Бага. Ашигладаг юм ашигладаг нь. Нэг ашиглахгүй. Яагаад? Гэхдээ яг тийм шаардлага, ажлын шаардлага байхгүй.
Зүгээр л яриад SMS бичэл явчих юм те. Тий. Та бол одоо Viber, WeChat-ыг бол хашраа нэз. Гашраашд баран солгоогүй бичээд л. Та нарын Viber юм уу Facebook-ээс одоо жишээ нь чиний ингээд аккаунт орсон баг штэ. Өөр хүнтэй тэгж харилцажсэн тохиолдол байдгүй. Байхгүй. Чиний тухай янз янзын гоё мэдээлэлүүд гардаг л бах та. Интернетээр одоо маскын, пардашкны, жүжигчний, гэрлийн гэлт янз янзын мэдээлэл гардаг л бах та тий. Нэг гардгүй юм уу? Гайгүй юу? Гайгүй шүү. Болж чинь тий. Тий. Тэгээ заримдаа яг өөрийгөө мэдгүй бас мэдээлэлээс өөрийгөө мэдж авах тал бий. Хүй инглүү би ингээгүүдээ гэл 3 4 үзчихэл ингэсэн болов гэд эргэлцчихдээ шүү дээ. Яагаад тэгэхээр нөгөө одоо PR гэд нөгөө юу гэдэг шүү дээ. Одоо сэтгүүл зүйд энэ төр хэрэгэлдэг юмнууд мэдхгүй за би чамд хэлээд үгүй заяа. Тиймэрхүү юмнууд ч одоо яг энэ нет одоо энэ мэдээлэлээр бол хүмүүсийг бол хамаагүй шал уруулж шүү дээ. Би бол би биш те. Зүгээр энэ мэдээлэлээр мянган удаа яриад байхад тэрийг ард түмэн яг тэр хүний хэлснээр ойлгочихж байгаа байхгүй. Тэгэхээр бас энэ сайнтаж талтай, мутаж талтай гэж ойлгодог. Тийм нэг худал үгийг мянга хэлэхээр үнэн бол. Би өөртөө итгээд ам чинь. Ингээгүй штэ. Тэгэл олон талаа. Тэгцээ чи гэрлээ чи тэгсэн юм бэ. За тэгсэн юм байна. Бурхан минь. Золоо бол интернетээс одоо сайтуудаар бол өстой муулуулж, мяалуулж, магтуулж янз янзын юм үүссэн баг те. Чи өөрийнхөө мэдээний дор өөрийг нэг магтаж бичээч. Одоо яг ингээд нэг мяалцсан мэдээ байна гэж бодъё л та зүгээр цөмөрөө ингээд золоо ингээд ингэсэн тэгсэн гэдэг жоохон мяалцсан мэдээ байлаа гэж бодъё л та те. Чи тэрний дор нэг өөрийгөө нэг магтаа бичээд гэж нэг өөрийгөө нэг хүмүүс нэг айтайхан сэтгэл төрүүлгээд бичээдгээч. Хэрэг бичлээ гэж бодъё. Бид хүлээж яа. Бид хоёр хүлээж. Ийм бичтэй гэхүү. Мэдхгүй би өөрөө нэгдүгээр тэгэж бичиж үзээг болохоор хоёрдугаарт ерөөсөө тийм мэдээлэл гарсан ч анх нөгөө нэг жоохон хүн дээр хүлээж авдаг гэсэн бол одоо бол бүр мэдгээж болсон гарсан ч тэрийг нь өөрөө ч олж уншгаа. За уучлаарай. Би өөрөөс чинь те таны тухай гарсан мэдээнд ор нэг өөрийгөө магтаад нэг комент бичиж хийчихье гэсэн болохоос би таныг тоохоо байсан уу, тоож байгаа юу гэж Монгол хэлээр асуугаагүй шүү. Ингээд тэгвэл золоо урт сайхан хөлтэй уужим сайхан ташаа гэж тэгэл биччихээ. Урт сайхан өстэй. Уужим сайхан ташаатай. Хөлдөө жороотой. хүзүндээ мацагтай. За магтаад бичээдгээ. Өөрийгөө нэг айтайхан хүнд ойлгуулахаар нэрэж тийм болов гэтлэн. Манай золооч нь хөөрхөн юу штэ. Сэтгэлээ амт штэ. Сэтгэлээрээ амт штэ хөөрхий битингэлтэй. Чи золоо би зүгээр ингээл бүх юм гоё нээлттэй яг л хүнээрээ байвал гоё санагдیں۔ Надаа. Чи ингээд өөрийгөө гоё хөлтөг харуулах гэж юм богинох юм өмссөн баг те. Тий. Ер нь бол Гой харагдаж байгаа гэж итгэж штэ. Итгэж байгаа те. Тий итгэж штэ. Өөрөө ч гэсэндээ бас те бас гоё хүмүүс хөл хараасаа ч юм уу гэж бодож юм бас богинох юм өмссөн баг те. Үгүй. Үгүй юу. Тэгвэл та иргэд зөрчилд чинь те. За алга тарьж байгаа хүн нэг юм ярих гэ. За яасан гинэ. Нэр саяхан би нөгөө нэг энэ хүлээ амар кремтцэн байгаа байхгүй юу? Саяхан унаад за бити хараад байл та одоо тэр хүн болов өвдөг. Уучлаарай үзэгчтэй. Бити тэгээд миний өвдөг муухай байна гэд хэлээд байгаарэ. Би саяхан нөгөө нэг зурганд орох гол салон дээр ингээл үсээ нөгөө амар янзлуулаад нүрээс та нэрээ бодуулаад ингээл доошоо ингээл шатаар буужсэн чи хүн болго ингээл хараад тахлаар наа би чинь дотрооч би ч хөрх харагдаж байгаа юм байна да гэж дотроо бацсан. Тэгээ яж хаад нөгөө нэг гадаа хөлн болохоор айгүй урт оролт ингээд хүзүүн дээрээ тогтцоо явж байсан байхгүй нүүр мөрөө бодсон болохоор ороогоогүй. Тэгэл ч нэг давхар штэ ингээл хүмүүс ингээл хараалгалаа би ч штэ дээгүүр ороод ингэсэн явж исэн чинь нөгөө оролтондоо өсгийдээ гутал маань орооцолтой амар ингээд явж байгаа бид хоёр өвдгөр пат гэл унангуут нь би ч штэ амар өвтэйхэн босоо. Камер хүмүүс харцсан баг тэгээд ингээл орсон чинь байхгүй оройн гэртээ ороод харсан чинь хоёр өвд ингээ галцсан. Тэгээ яг хөтэ тэгээ өөрөө чинь ойр түрээл хүмүүс л яг л унсан байна гэж ойлгохоор л юм байна те. А зүгээр Нямбаярын давхар толгойд хоёр өвдгөр унна гэж байдгүй л байхгүй. За яаж штэ. Хоёр өвдгөр өөр юм хийж байгаа шалбалдаг л байхгүй юу. За тэр. За та нар тэгээ өөрсдөө бодоод олно. За дуунж байгаа дуунж болно штэ. Хоёр өвдгөр үү? Тий. Дуу чинь ингээд ундаа байхгүй юу. Ямар ч дугуй байж болно штэ. Ямар ч юм өрөөлтэй дугуй байж болно штэ. Мэдгүй тэгж унж утсан хүн л мэдэх байх. Тий. Би зүгээр
унжааг нь харсан хүн байна л да. Яг харчаа дараа өвдөг нь ингэчтэй юм байна да гэж харж ирсэн хүн байна. Тэгээ нэг чухал асуудал биш дээ. За тийм дээ. Би нөгөө нэг юм гимгүү харанд аяга дуртай байхгүй. Одоо жишээ нь ингээл би яагаачгүй хахад зүгээр нэг юм гоё гим зэмгүү хоргоо хардтал гэж яддаг шүү дээ. Нэг хөөргөн игдүүтэй хардтал. Би тийм юм аяга дуртай байхгүй. Одоо ингээл яагаачгүй хахад хардаж мардах юм бол би тэрэнд ингээл нөх гоё сэтгэл хөөрөл явцдаг. Хоёр тэгдэг. Хардуулах гоё те. Гоё шүү. Хардуулах мэдрэмж бол надад гоё шүү. Эмхтэн хүн бол хардуулах дуртай гэсэн. Эмхтэн үү? Тий. Ер нь бол би бол хардуулах хэрэгтэй. Ер нь бол дуртай. Гэтэ хардуулаагүй маш их удажин. Яагаад? Жил 2 жилээр тоологдохоор хугацаа өнгөрч ирсэн. Чамд л буруу байна. Буруу байна. Буруу юу? Их чи ахаад юм үздэг гэж. Ой, одон уу юу та? Үзмэрч юу? Үзмэрч гэрлээ их чи. Би жоохон хараад өгөөч. За та хардуулах дуртай юм байна бас те? Үгүй яах вэ? Тэгэл нэг хардаад идэх шүү дээ. Гайгүй шүү дээ. Хардуулах зүйлийг зүгээр нэг хөөрхөн хардталт шүү дээ, тий. Би бол бүр байн хардуулах дуртай. Тэр их гаж дултай тий. Өдөр бол. Өөр нь гэхдээ нэг би өөрөө амар хартай л да. Тийм. Өөрөө амар хартай. Тэр нэг угаасаа нэг тийм зам байдیں۔ Хардахыг ч бол үзүүлнэ шүү дээ. Харин. Зүгээр ингэж харангууд нь яса. Тийш хэнийг бодод. Таш хэнийг санаа. Яс ямар гоё хүүхэн байна гэж. Бурхан минь. Юу үчтэй. Тэгвэл нэг хүн өөрийн ч ерөөсөө бүр октосоо тоохгүй нэг нэ. Хүн ч гэж авч хилцэхгүй нэг нэ. Тэгээ тэр хүн ядчихад өөрт чинь бүрсэн амар таалагдаад байна нэг нэ. Тэгээ заавал өөрийн болгомоор санагдаа. Тэгжээж бүр санаа амрах гэдэг. Ямар арга хэрэглэх үү? Өөрийн болгох. Эсвэл тийм юм тохиолдож ирсэн өөрт чинь. Би ч нөгөө өөрөө сэтгэл татамлаа. Тий. Мэдж байгаа тий. Би ингэж бодож байна. Бардам зангаа та ярт өгсөн юм чинь. Одоо л тийм шүү дээ. Одоо л зөв ярьж байна. Одоо бол 30 хоног хойноос нь гүйж байгаа л тий. Яаж игээл. Тэгэл 30 жил зайгааж аналч тий. Одоо өөр үл юм аа. Шүү дээ. Наадхан дээр чинь бол ийм л юм байл л дээ. Эмхтэй хүн чинь нөгөө байглаасаа нэг муухай бардам зантай байдсан шүү дээ. Одоо өөрөө нэг хайртай юм биш албаар утсан авч махгүй. Тэгчээд ахгүй ээж байжснаа араас нь залгаасээ гэж хараад идэг тий. Тэгэл нэг өөрөө албаар уцыг блоклчвал ямар ч хамаагүй дугаараас залгаасээ гэж. Нэг тийм мангар зантай шүү дээ эмхтэй хүн чинь. Тэгэл өөрөө шүрэн санд юм байж дайралтахаар чамааг би мартсан. Гэж явж маа тий. Тэгэхээр энэ нэг ийм замд эмхтэй хүний байглаас нь нэг суудсан бардам зам байдаг учраас наач тэгээд би л бол ямар ч ихчний хайртай ч байсан гэсэн араас нь гүхгүй. Тийм. Харамсалтай л. Би ч гэсэн. Би үл яг тийм. Цагаан тавлал гүйхгүй шүү дээ. Гэтэ өөр хайртай? Хайртай гэхдээ. Таалагдаад байгаа. Гэхдээ одоо яа их хэвдэ. Нэг ярьж үзүүл үзнэ үзэхгүй л үзэхгүй. Ял үзэл тэр хүний. Эрэгтэй хүн бол боломж байгаа байхгүй ярьж марж өгдөг. Эмэгтэй хүн нөө нэг эмэгтэй хүмүүс чинь за эрэгтэй л гэдэг ойлголт угаасаа тархинд нь суудсан байдаг учраас. Гэтэ одоо орчин үед өөрчлөгдсөн байна. Гэтэ хүн бол эрэгтэй ч эмэгтэй ч тэгэл хайрхаа төлөөс тэмцгэл хэвээр юм шиг л. Яг кинон дээр үзэхээр заяа эмэгтэйчүүд нь төрүүл чандарт юм байлээ шүү дээ. Одоо ингээл Ромео Жулиет энэ төр дээр ингээл харахаар те өөрөө төрүүл чандарсан байдаг байхгүй юу? Хар цаяа солиороо. Би зүгээрээ хандарч л байдаг юм. Тэр яах вэ гэрлээ минь. За баярлалаа гэрлээ. За. Стогой чөлөөтэй өөрийнхөөрөөч биш өөрийнхөөрөөч биш те. Яг өөрийнхөөрөөч юм шиг өөрийнхөөрөөч биш юм шиг. Гоё ярилцлаа те. 100-ны 90% нь бол яг гоё гэрлээ байлаа те. Манай золоо маань бүр айгуу гоё үзэсгэлэнтэй гоё хөлөөж гаргалаа. Бас гоё хөлөө шалбастаач ярьлаа гоё өөрийнхөөрөө л золоо гэрлээ. Баярлалаа. Сайхан халуун кофегаар дайсан Nescafe and Gold маш их баярлалаа. Гоё кофе байна. Бид нар сайхан гоё кофе уунгаа сайхан буугаллаа те. Тэгээд Unitel Innovation-тэй баярлалаа. Ухаалаг 10,000 гаруй тарааж байгаа шнэ танаа баяр магны рекламанд тоглоодсон шүү дээ. 10,000 гот тарааж байгаа. 4,000-ын картаар цэнэглээд 10,000 готос өнгөө авч байгаа шүү гэдэг та бүхэндээ дуулгахад. Утас нь үнгүй юм уу? Үнгүй юм билээ. Оо ямар гоё юм. Тийм тэр чинь ингээд нэг бонусаар тэдэн хувь гэл нэг 10%, 20% тэгэл 100% хүртлээ үнгүүгээд амлаа шүү. Тийм бид хоёр 12-ын дугаар хийх юм уу? Яагаад нэвтрүүлэг хийж байгаагийн гол утга учир нь бол одоо интернетээр ч тэр телевизээр ч тэр та ингээд бөөн хар мэдээ. Хүмүүс энэ стрессийг яаж тайлбарлах юм бол найз нөхөд ингээд дотныхоо хүмүүстэй нэг суугаал, юм яриад, буу халаал ингэж тэр стрессээс ангиж ирдэг те. Хоолоо хийж их та ажил дээрээ эсвэл гэртээ хийх юмгүй байж юм бол би тэдэг үзээ жоохон инээлдэ. Нэрээ тэгж ингэсэн
ингэсэн гэдэг зүгээр. Тэр нь хэдхэн минутанд ингээд бүх юм мартаад ингээд суучвал стресс тайлэгдэж байгаа. Тэгээ бид нар юу ч нэхээгүй бид нар телевизийн сууг булаацлаагүй те. Бид нар өөрийнхөө л байна. Баярлалаа та нартаа.